орчин аж үйлчлийн сайд асаран гэрэл Японоос Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхлэгчийн сайд Кобайши Хиреюки болон бүгд найрамд Солонгос улсаас Монгол улсад суугаа эрхлэгчийн сайд Ли Хунарыг өнөөдөр хүлээн авч уулзлаа. Япон Монгол хоёр орны хамтын ажиллагаа мөн аж үйлчлийн чанар, өвлийн аж үйлчлийн талаар ноён Кобайши Хиреюкитэй санал солилцсон бол эрхлэгчийн сайд Ли Хунтай хоёр орны төлөвлөмт харилцаа үүсч хөгжсөний 30 жилийн өмнө хүрээнд хүйгдэх ажлын талаар яриа өрнүүлжээ. Элчин сайд Кобайши Хироюки хэлэхдээ юуны өмнө бидний хувьд Монгол улстай удаан хугацааны турш найрсаг хамтын ажиллагааг хэрэгжүүлж ирсэндээ баяртай байдаг. Монгол улсын хувьд аялал жуулчлалын салбар хөгжих асар их боломжтой орны нэг гэж боддог. Тэр дундаа өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх таатай нөхцөл танай оронд их бий гэж харж байна. Таран заншил гэдэг жуулчлалын сэтгэлийг татах олон сайхан зүйлтэй орон. Бидний хувьд энэ чиглэлдээ хамтран ажиллаж дэмжлэг үзүүлэхдээ таатай байх болно гэсэн юм аа. Харин саран гэрээ сайд хэлэхдээ Япон улсаас манай улсад үзүүлсэн тусламж дэмжлэг байгаль орчны салбарт орсон хувь нэмрийг өндөрөөр үнэлдэгэ хэлсэн. За Монгол улсын эдсийн газрын зүгээс аялал жуулчлалын салбарыг эдийн засгийн тэргүүлэгч хүлээл болгож байгаа. Япон улсын хувьд аялал жуулчлалын салбарт туршлагатсан жуулчдын хамгийн их аялахыг хүсдэг орны нэг. Тиймээс бид таны орны аялал жуулчлалын салбараас туршлага судлах, сурч мэдэх хүсэлтэй байна. За тухайлбал аялал жуулчлалын чанар, аюулгүй байдал, үйлчлэгээ хөтөж аялал жуулчлалын бүтээгдэхүүн гээд олон чиглэлд та бүхний суралцж ич чадварчхийг эрмэлзэж байна. Мөн бидний зүгээс хоёр орны хамтын ажиллагаанд салбарын аж төвшөнд дэмжлэг үзүүлж хамтран ажиллахад бэлэн гэдгийг илэрхийлэх гэсэн юм аа. Байгаль орчин аялал жуулчлалын сайд саран гэрэлэлэхтэй за бүгд найрамдах Солонгос улс бүс нутагдах манай орны 3 дахь хурш худалдаа хөрөнгө оруулалтын чухал түнш орон Монгол улс бүгд найрамдах Солонгос улсын харилцаа иж бүрийн түншлэлийн төвшөнд бүхий л салбарт өргөжин хөгжиж 2020 онд 30 жилийн ойтойгоо залгаж байгаа баяртай байна. 30 жилийн ан хүрээнд 2020 оныг Монгол Солонгосын найрамдлын жил болгон зарлаж олон арга хэмжээг зохион байгуулахаар төлөвлөсөн. Дэлхийн нийтийг хамарсан коронавирус талдварын цар тахлын улмаас хоёр талын төлөвлөсөн томоохон айлчлал арга хэмжээ хойшлогдсон хэдий ч хоёр улсын харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн бэхжүүлэх гэсэн бидний чин эрмэлзэл хэвээр байна хэмээн. Мөн Монгол улсын засгийн газар аялал жуулчлалын салбарыг Монгол улсын эдийн засгийн тэргүүлэх салбар гэж тодорхойлсон. За энэ зорилтыг хэрэгжүүлэхэд бүгд найрамдах Солонгос улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар хэрэгжиж байгаа. Монгол улсын аялал жуулчлалын салбарын хүний нөөцийн чадварыг бэхжүүлэх төсөл, аялал жуулчлалын сургалт дадлагын төв байгуулах төслүүд чухал хувь нэмэр оруулна гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийллээ. За элчин сайд Ли Янхун альва хоёр улсын хамтын ажиллагаа өргөжин хөгжөхөд хоёр улсын иргэдийн хандлага харилцаа их чухал байдаг. Энэ утгаараа Монгол Солонгос улсын иргэдийн таатай харилцааг нэмэгдүүлэх, хоёр улсын ойлголтыг эргэжүүлэхэд чиглэсэн ажлуудыг хийж хэрэгжүүлэх шаардлагатай байгаа гэлмээр байна. Хамтын ажиллагааны хүрээнд тэгдэж байгаа томоохон төслийн нэг аялал жуулчлалын сургалтад дадлагын төв нь энэ чиглэлд багхгүй үүрэг гүйцэтгэн гэж итгэж байна. Цаашдаа манай хоёр орон харилцан ашигтай хамтын ажиллагаагаа өргөжүүлж, байгаль орчин аялал жуулчлалын салбарт олон үр дүнтэй ажлуудыг хийнэ гэж итгэж байна хэмээн.